Сам бүхийн Азтивийн урагшаруулах 25 дугаагийн тэмцээн. 2018 оны 5-р сарын 10-аас 13-ны хооронд Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод. Хурд хүч, эр зэрэг, авгаал самбаагаас зэрэг Азтивийн шилдэгүүд мэн Хөх Тэнгэрийн оронд тавтай мөр. Ерөнхий сэхэн боловч Монголын сам бүхийн холбоо. Ерөнхий эмчлэгч Дэлхийн алдартай Билаз. Спорт тайртай хүн бүхний үрийг.